Үндэсний бүтээн байгуулагч Twin House Construction Company. Энэ хүнийг Дорж гэдэг. Дорж гэр бүлийн хамтаар гэр хороололд хашаа байшинд амьдардаг. Дорж амьдралаа сайжруулан ипотекийн 8% зээлээр орон сууц худалдан авах хүсэлтээ хэдий ч хэрхэн яаж зээл авахаа мэдэхгүй, урьдчилгаа төлбөр төлөх мөнгө байхгүй байв. Тэрээр хашаа байшингаа зарж урьдчилгаа төлбөрөө өгөх гэсэн боловч хүссэн үнээр нь зарагдахгүй байлаа. Харин түүний хажуу хашааны ах Мандах нь Twin House Construction Company тавьсан саналыг танилцуулж хамтран байр авах боломжтойг түүнд хэллээ. Twin House Construction Company гэр хорооллыг орон сууцжуулах төслийг дэмжин ажиллаж, Улаанбаатар хотын иргэдэд зориулсан орон сууц худалдан авах тусгай нөхцөлийг санал болгож байгаа гэв. Дорж Мандах хоёр хамар хашааныхаа 5-аас 10 айлтай нэгдэж газраа нэгтгэн үнэлүүлээд Twin House Construction компанитай тохиролцсон солилцоо хийж дулаахан байр 3 орон сууцнд ижилдэн дассан хөршүүдээрээ бүгд 5 тухтай тохилог орчин үеийн байртай болов. Мөн Доржийн дүү нар нь ч гэсэн Twin House Construction компанитай харилцан тохиролцож өөрсдийн хашаа байшингаа үнэлүүлэн шууд байраар солих болон байрны урьдчилгаандаа өгч үлдсэн мөнгийг нь 12-оос 18 сарын хугацаатай хүүгүй нөхцлөөр төлж дуусгах боломжтойгоор байртай болов. Эрхэм танд зориулсан орон сууц худалдан авах бусад боломжит нөхцөл урамшууллуудыг танилцуулж байна. Та урьдчилгаа төлбөрөө төлөөд байрны үлдэгдэл төлбөрөө Twin House Construction компанитай харилцан тохиролцож хүүгүй нөхцлөөр графикийн дагуу төлж дуусгах боломжтой. Эсвэл байр ашиглалтанд орох хүртэлх хугацаанд урьдчилгаан төлбөрөө хуримтлал үүсгэн бүрдүүлээд ипотекийн 8% зээлд хамрагдах боломжтой. Хэрвээ та 100% бэлэн мөнгөөр худалдан авалт хийсэн тохиолдолд танд онцгой урамшуулал болгож зочны өрөөний тавилга болон гал тогооны тавилга цахилгаан барааг бэлэглэх болно. Мөн дулаан авто зогсоолд урьдчилгаа төлбөрийн үнийн дүнгээс хамааран 10-аас 15% хөнгөлөлт үзүүлнэ. Орон сууц худалдан авагч та худалдан авалтанд төлсөн хувь хүний орлогын албан татварын 3 сая хүртэлх төгрөгийн буцаан олголтыг бодитоор хүртэх боломжтой. Та ипотекийн 8% зээл авах нөхцөл хангасан тохиолдолд танд тусалж зээлийн бичиг баримт бүрдүүлж зээлд хамруулж өгөх боломжтой. Хувиараа бизнес эрхлэгч та өөрийн орлогыг баталгаажуулаад дээрх боломжуудыг эдлэх бүрэн боломжтой. Эрхэм та 3 4 дугаар хорооллын эцэст байрлах дулаахан байр 2 болон нисэхийн төв зам дагуу байрлах дулаахан байр 3-аас сонголтоо хийх боломжтой. Улс эх орны бүтээн байгуулалт, иргэн бүрийн аз жаргалтай амьдралын төлөө бид чанарыг эрхэмлэж үндэсний үйлдвэрлэлээ дэмжин ажиллана. Харин та амар тайван тав тухтай амьдралын төлөө ирээдүйдээ итгэл түгээс эх орондоо хийсэн хөрөнгө оруулалтын эзэн юм.